За сайн бацгаанууд Монгол бүх блогийн маань ээлж дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар нутагтаа аялж явж байгаад одоо Баянгор аймгийн Баян суманд галд гарч байгаа бүхэн гал дээр ирсэн байна. Тэгээд одоо ахалж гарч байгаа манай аймгийн арслан Баасан Батхахынхаа дивжин дээр ямар ч гэсэн хөрөлцөн ирсэн байна. Баасан Батхах маань сумынхаа талаар тэгээд дээрэс нь одоо яг таны доор энэ жил хэдэн бүх гарч байна. Ер нь яг ямар цалтай бүгдийг танилцуулах уу? За баярлалаа. Танаа нэвтрүүлгийн хамт олонд баярлалаа. За манай Баянгор аймгийн Баян сум бол одоо хүчүүдээр алдартай. За манай сум бол одоо олноо том хэмээн алдарсан Понцгийн сүхт гаридаас өсвөлээд аймагта 9 одоо манай сумаас зөвхөн аймгийн наадам төрөөс 9 арслан байна. Би одоо 9 арслангийнхаа отгон арслан. Тэгээ энэ жил бас нэг одоо дэлхийн нийтээр бас нэг ийм сүхийн өвчин гараад тэгээ ерөнхийдөө нутагтаа хаварчлаа. Одоо баг зусж чинь тэгээ нутагтаа гарч ирээд за энэ нутгийн ард ирэхдээ бас энэ манай найз жамхин хөрөвсөнгээ залуу бит хоёр ярилцж байгаа. За ер нь нутагтаа энэ сумдаа нэг бүхийн гал гаргая. Ер нь хойч залуу яа бэлтгэе гэдэг үүднээс энийг санаачлаад наадам бэлтгэл гарсан байгаа. За манай наадам бэлтгэл дээр 14-5 залуучууд байна. Аймгийн гарцаг цэрэн дорж, сумын наадамд 2 төрүүлсэн Содон доржаа, сумын зам Батанбаатар, сумын зам Миндэ. Тэгээд манай сумын гарцаг Дэлгэр далаа, сумын начин Баасан дорж. Тэгээд залуу хөгчүүд байна. Манай галын хамгийн залуу хөх тэр Сэрсэн Дэм тэгээд манай хамгийн залуу хөх байна. Тэгээд 14 тавлал байна да. Бас манай аймгийн ч намн дорж, намн жамцсан сандраад шүү. Намн жамцсан байна. Тэгээд манай энэ Эрдэнэ цогцом яриад сумын зам Лувсан шаруу гэдэг сумын наадамд 2 төрүүлсэн одоо бэлтгэл сургалтаа гэдэг аймгийнхаа наадамд бэлтгээл байж байна да. За тэгэхээр суманда одоо ямар ч байсан сумынхаа хөгжилд бас нэг хувь нэмэр оруулаад тэгээд дээрэс нь үндэсний бүхийг бас орчлаад сум орон нутгатайгаа ойрхон одоо бэлтгэл гаргахаар сум орон нутгийнхаа маань хэр хүлээж авч ийн. За та хэдийн маань одоо бэлтгэл хийж байхад ирж үзэж сонирхож байгаа хүмүүс байна уу? Бас хүүхдүүдэд авчирч өгч байгаа хүмүүс ч гэсэн байгаа бах тий. За сумдаа бэлтгэл гарсан энэ манай сумын хүүхдүүд аягүй сонирхож байгаа шүү дээ. Манай бэлтгэл манайх ч дан үндэсний бүх хийхээс үндэсний бүхийн бэлтгэлээс гадна хөлн бүгд тоглоно, сакс тоглоно. Тэрэн дээр одоо манай сумын жоохон одоо сургуулийн хүүхдүүд бол бүгд ирж хамрагдаж байгаа. Тэгээд ер нь нэгсэндээ сумдаа ирнэ гарна гэдэг одоо бас одоо хөдөөний хүүхдүүд бас энэ үндэснийхээ өв соёлыг түгээн дэлгэрүүлэх. За цаашдаа сумаасаа алдар цолтой хөгжүүд гаргах энэ тал дээр ер нь ажиллана гэж бодож байгаа. Тэгээд энэ жил ингээд ер нь гарсан юм чинь цаашдаа бас эх жил ер нь цаашдаа ер нь сумдаа энэ бэлтгэл ер нь үргэлжлээд гарнаа гэсэн бодолтой байгаа. Энэ жилээр тогтохгүй. За тэгээд манай нутгийн ард иргэд мань аягүй сайхан дэмжиж байгаа. Манай малчид бол хүүхдүүдэд авчирч өгж байна. Тэгээд бас хүүхдүүдэд авчирч өгөхдөө бас хоосонгүй те. Одоо бид нэр бас одоо хон моноор ивент хийдгийг одоо нэр бүхчүүдийн одоо гол юмчил те. Шинэ хоньны мах одоо шинэ хүнс одоо манай Монгол малын одоо манай махны чанар одоо ямар вэ гэдэг одоо ер нь одоо энэ ханиа дээр дэлхийд гайх гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд манай малчид аюул их дэмжиж байгаа. Тэгээд малчдаа бас их баярлалаа гэж хэлмээр байна. За энэ жилийн хувьд одоо наадам маань бүгд зэрэг болно. Аймаг, сум, улсын наадам гэд үзэгчгүй гэж байгаа. Аймаг, сумын наадам маань өнөөдрийн мэдээлэлээр ямар ч байсан бүгд үзэгчтэй болж байгаа шиг байна. Нэг одоо яг нөгөө мөрдөхстэй дүрм журмаа мөрдөөд үзэгчтэй хийнэ гэж байгаа шиг байна. За одоо бэлтэж байгаа хүүхдүүд маань бүгд одоо аль сум руу хаана одоо барилдах гэж байна. Тэгээ ер нь бол одоо энэ жил нэлээдгүй бас амжилт үзүүлэхээр бүгчүүд байгаа бах тий. За би хувьдаа бол одоо энэ аймаг сум улсын наадмыг яг нэг өдөр болж байгаа бол ер нь зүгээр юм болоо гэж бодлоо. Ер нь цол болох барилдаа шүү дээ тийм. Цол барилдаа нь ер нь нэг өдөр болно гэдэг ер нь зүгээр юм болоо гэж бодож байгаа. Аймагт цолох хөгчүүд нь аймагтаа барилдаад сумд цолох сумын одоо начин гарцаг одоо залуу хөгчүүд нь сумдаа барилдаад за улсад одоо улсын цолох хөгж байгаа
аймгийн арслангууд одоо тэгээд улсын том цолтой өвчүүд улсынхаа наадам төрүүлэх авраг гарсан цаа ахад энэ юу зүгээр юм болов гэсэн бодолтой байгаа шүү дээ. Манай Монгол хүчин бол хаанччод барилдсан ямар сумын наадамд 32 хүрхгүйхэн зовлон алга байна тийм ээ. Аймгийн наадамд 128 256 хүрхгүйхэн зовлон алга. Улсын наадамд 512 хүрхийн барилдаа хүрхгүйхэн зовлон байхгүй. Манай Монгол хүчин. Тийм учраас би нэг юм зүгээр юм болов гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ манай бэлтгэлийн залуучууд за зарим нь бол сумдаан барилдан, зарим нэг заанууд нь сумдаан барилдан гэсэн залуучууд байгаа. За сумын зарим заанууд нь бол аймагтаа үзчихсэн, аймгийн цол чимэг авах ийм гордлоготой 2 3 залуучууд байна. Эдгээр маань тэгээд бас манай Сэрэн дөрж маань бас энэ жил аймгийн наадамд барилдан бас дээшээ Цолоонбатч тэрнээсээ дээшээ сайхан барилт толгоо гэсэн бодолтой байгаа. За тэгээд галд одоо хамгийн анх гарч байгаа залуучууд байгаа юу? Хин байгаа юм бол. Тэгээ бүхэн галд анх удаа гарч үзэж байгаа залуучуудаас нас Ой ваач. Манай 3 анхаас Ням очир гэдэг залуу энэ бүхэн галд анх гарч байна. Батэрдэн дүүрэн гарч илөө. Манай тэр одоо хамгийн жоохон болоод хамгийн анх гарч байгаа бөхчүүдээс нь сэтгэлийн сонсомоор байна. За сэбэцэн үү би Баянгор аймгийн Баян уус юм хараад залуу бүх ням хүчээр энэ жил анх удаа ийм бүхийн галд гарч үзэж байгаа. Тэгээд одоо ингээд ах нар тайхаа ингээд сайхан гараад сайхан байна уу. Одоо дан манай Баян гэлтгүү одоо энэ тэндээс ах нар ингээд хурж ирээд ийм галд гараад тэгээд одоо сайхан байна уу. Ийм бүх гэдэг чих гоё үйд юм байна. Тэгээд одоо ингээд залуучууд одоо хандж хэлэхэд одоо ингээд спортлог одоо ингээд бүх болоод ингээд гоё явуул сайхан байд юм байна. Тэг үндэсний спортоор ингээд хичээллээд явуул их сайхан байд юм байна. Би Баянгор аймгийн Баян уус сум 9 жилийн сургуульд сурдаг. Намайг Эрдэнэбаатараас ирсэн юм гэдэг. Би одоо энэ бүхэн гал дээр анх удаа бэлтгэл хийж гарч үзэж байгаа. Энэ том цолтой ачуутайгаа гарах амар гоё байна. Том цолтой ачууттай андаж хэлэхэд та нарыг хөндлөж явдээ шүү гэж хэлмээр байна. Тэгээд өөрсдийнхөө үеийнхээ хүүхдүүдэд хэлэхэд ингэж спортлог Монгол бүхөрөө яваарай. Энд чинь маш гоё шүү гэж хэлмээр байна. За наа Баянгор аймгийн Баян уус сумын сумын зал содон дөрж гэдэг. За ингээд нутгийнхаа ахслангийнхаа бэлтгэл сургуульд хамрагдаад энэ чинь нутаг орон нутгад бэлтгэл гарч байхдаа сэтгэл өндөр байна. Тэгээд өөрийнхөө найз нөхдөд бүгдөөрөнтөө хамтран бэлтгэл сургуультаа базааж байна. Тэгээд одоо наадамд өгч байгаа болохоор найзуудаа болон дүүн нартаа бүгдөөрөнд нь бэлтгэл сургуультаа сайн хийгээд хүссэн цолондоо хүрэхийг бодож байна да. Залуу хүний хувьд Баянгор аймагт фитнес нээсэн тий. За яг тэгээд өнөөдөр бас өдөр Баян сумн дээр аймагаас нь баасан батгаар ахлуулаад манай сумын хүчүүд маань бас гал болоод бас бэлтгэл сургалтаа гараад бас нэлээд томчлоо. Одоо яг ер нь аймагт үйл ажиллагаа явуулдаг хүний хувьд бол ер нь яг орон нутгатаа бас тий бас хүн үнгүү бас бэлтгэл сургууль хийж үнгүү заалаа гэдэг чинь бас нөгөө тамирчин хүний бас том нэмэр өд юм байна л. Яг би өөрөө өмнө тамирчин хүн байсан бас ингээл энэ дэд очиод бэлтгэл хийгээл те явдаг байсан. Зүгээр хийчихэл гараа авчдаг те. Тийм хүн лээсэн. Тэгэл яг өөрөө яг заалаар хариуцуулаад ингээд хүчний юм хийлгээд ингээд хүмүүсээрээ бэлтгэл хийхэд бас хүмүүс ингээд орж ирээ бэлтгэл хийж байгаа явахд бас те. Би тэндээс өөрөө нэг сэтгэлийн нэг яг юу нийтлүү юу зорж хийж байгаа юм те. Яг үнэтлээ явж байгаа те зориг бас утга учир. Ядаа хүн нэг баярлаа гэд хэлээ явчихад бас нэг урам зориг авдаг те. Тийм л сайхан зүйл ээд юм хэлээ ер нь. Тэгээ ер нь тамирчин хүний хамгийн гол зүйл бол ерөөсөө заал. Тэгээ сая манай бүхчүүд маань ирсэн бэлтгэлд гарсан бас нөгөө манай унсан гацаа зобоо маань бас намгаа харихныхаа бэлд бас бэлтгэл хийгээл тэгээ манай золоо маань бас л ярьж илээ аймагтаа ирээд бас бэлтгэдэг сайхан юм аа бүх юм нойрхон юм. Тэгээ бас ингээд хорон дээр очиод үндэсний хөвгөө жоохон бороо цастай олчвол те хорон дээр очиод өмсгөлөө өмсчин бас нөгөө найзгаан жим дээр ирээд бас бэлтгэлээ хийчин те бас ингээд бас ер нь биеийн тех амар юм байна. Тэгээд урсгал зардал их багтай юм байна. Бас аймагтаа хийгээд сумдаа хийгээд гэдэг талаар бас манай залуу минь ярьжсэн. Тэгээд ер нь бол бас тиймэрхүү бас сайхан зүйл хийж байгаа юм шиг байна л гэж бодож байна уу та. За тэгээ ямар ч энэ удаагийн дугаарт маань оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд
одоо ахалж байгаа юм чинь Баасан Батх маань бас хүмүүст хандаж хэлэх үг байгаа. За манай бүхийн гал сумдар яриа цаахан байна. За ямар ч гэсэн энэ галыг гаргахад одоо найзтайгаа ярьж зөвлөж байгаа гаргасан одоо Жамбал дөржин бүрвсэн гэдэг миний багын найз. Энэ найз маань нэлээд тусал дэмжлээ. Энэ найзтай болон нутгийн ард иргэд малчдаа тэр дундаа малчдаа маш их баярлалаа. За тэгээд удахгүй наадам болох нь тэгээд малчд болон найз нөхдөд одоо олон түмнийхээ итгэлийг алдахгүй сайхан барилдаж цол чимгээ ахгүйж сайн барилдаарай гэж галынхаа бүгчүүд өрөөё.